29 настай, би 29 настай залуу эрэгтэй хүн Арслан. Би охидуудыг, туулайнуудыг, барбинуудыг барьж ил санаа намартай. Би энэ охидуудыг барих ажлаа 35 40 50 хүртлээ хийнэ. Би дүлзээ охин туулайнуудыг баривал тэгээд л авчирч байгаа л тэгээд л нөгөө нэг ажлаа хийж штэ. Нөгөө ямар ажил билээ? Нөгөө нэг секс хийдэг ажлаа хийж шүү дээ. Бид нар чинь секс хийж иж л амьдрна шүү дээ. Секс бол юу гэж амьдрах вэ? Энэ чинь зүгээр л мэдрэмж төрүүлдэг зүйл байхгүй юу? Би та нарыг бодвол секс хийгээ сурчихсан залуу. Би чинь дээр үед 2 3 нэг таньдаг охинтойгоо 2014 онд 15 2015 онд секс хийж байсан болохоор энэ ажлыг би хийгээ сурчихсан. Та нарыг дүлзээ охидод би хүн бас тоохгүй ч гэсэн бид нар барьж авдаг байхгүй юу? Яа, сая аймар гоё юм боллоо шүү дээ манайхан. Сая би ингэ шинэ дахинд тойроо явжсан чинь 2 дугаар ангийн, 3 дугаар ангийн намхан охинтой таараад гарнаас нөгөө нэг шүүрсэн. Шүүрээд оюун ирээдүйн байр тойроо явжсан чинь уйлаа салдгаа уйлгаа охин бариад тэгсэн чинь хоёр хүүхд салгах гээд нэг том юм салгаа тэгээд алдчих шиг боллоо. Сая хөл чирэгдээд жаахан саад болчлаа л доо уйлаад. Тэрнээс хойш уг нь сая удаан барьсан гарнаас нь яагаад гарнаас нь татаад за яг дараа баригдах байлгүй дээ. Охидод уйланхай, охидод ичимхий, охидод бамбарушаар тоглодог, охидод барбигаар тоглодог, охид туулай шиг охидод бамбаруу шиг уул нь яг хөтлөөд явж ирсэн байхгүй. Таас уйлаад салахгүй байсан. Суугаад чирэгдээ тэгээд алдчихлаа. 9 настай, би 29 настай залуу эрэгтэй хүн Арслан. Би охидуудыг, туулайнуудыг, барбинуудыг барьж ил санаа намартай. Би энэ охидуудыг барих ажлаа 35 40 50 хүртлээ хийнэ. Би дүлзээ охин туулайнуудыг баривал тэгээд л авчирч байгаа л тэгээд л нөгөө нэг ажлаа хийж штэ. Нөгөө ямар ажил билээ? Нөгөө нэг секс хийдэг ажлаа хийж шүү дээ. Бид нар чинь секс хийж иж л амьдрна шүү дээ. Секс бол юу гэж амьдрах вэ? Энэ чинь зүгээр л мэдрэмж төрүүлдэг зүйл байхгүй юу? Би та нарыг бодвол секс хийгээ сурчихсан залуу. Би чинь дээр үед 2 3 нэг таньдаг охинтойгоо 2014 онд 15 2015 онд секс хийж байсан болохоор энэ ажлыг би хийгээ сурчихсан. Та нарыг дүлзээ охидод би хүн бас тоохгүй ч гэсэн бид нар барьж авдаг байхгүй юу? Яа, сая аймар гоё юм боллоо шүү дээ манайхан. Сая би ингэ шинэ дахинд тойроо явжсан чинь 2 дугаар ангийн, 3 дугаар ангийн намхан охинтой таараад гарнаас нөгөө нэг шүүрсэн. Шүүрээд оюун ирээдүйн байр тойроо явжсан чинь уйлаа салдгаа уйлгаа охин бариад тэгсэн чинь хоёр хүүхд салгах гээд нэг том юм салгаа тэгээд алдчих шиг боллоо. Сая хөл чирэгдээд жаахан саад болчлаа л доо уйлаад. Тэрнээс хойш уг нь сая удаан барьсан гарнаас нь яагаад гарнаас нь татаад за яг дараа баригдах байлгүй дээ. Охидод уйланхай, охидод ичимхий, охидод бамбарушаар тоглодог, охидод барбигаар тоглодог, охид туулай шиг охидод бамбаруу шиг уул нь яг хөтлөөд явж ирсэн байхгүй. Таас уйлаад салахгүй байсан. Суугаад чирэгдээ тэгээд алдчих.